Одоо эерэг сөрөг комментийн алийг одоо түлхүү бичиж байна? Одоохондоо бол эерэг. А тэгэхдээ сөрөг бол яг тодорхой хэмжээнд нэг аймар юм сэвж бичдэг гэсэн. За, сэвж бичнэ гэхээр яаж бичих вэ? Одоо ингээд л орохоор чи ер нь бол ингээд штэ. Нэг гишүүнийг ингээд муулаад бичсэн байхад ч доор нь ингээл муу юмнууд явдаг штэ. Ер нь бол тиймэрхүү юмнууд аймар их хэлэгдэх болсон байх. Ер нь бол яг миний бодлоор ч гэсэндээ яг тиймэрхүү юмнууд энэ бас яг ингээд энэ дагуур коммент бичгээд ингээд цаанаас заварлаа явдаг байхгүй юу? Тэгээ яг тэр комментууд дээр нь ороод харахад гэхдээ ер нь бол амзшгүй байд юм аа. А энэ угаас тролл юм байна даа гэж бодохоор амзшгүй комментууд аймар их харагддаг. Ажиллаад ирэхээр ч юм уу дунд нь орсон болохоор. Тэгээд одоо нөө чи чинь бараг хамаг гişүүдэд танд юм шүү дээ. Би яг ингээд ажиллаа явж байгаа мөртлөө нэг гişүүд мишүүд гэж аймар сонирхоод байдаг юм аа. Тэгэнгүүт чи тэндээс ирж байгаа мэдээлэл дээр ер нь өөрөө ингэж бодож магадгүй, энэ хүн одоо юу хийж, энэ мэдээлэл нь үнэн юм болов уу, энэ бичүүлж байгаа юм юу юм болов, эсвэл би худлаа юм сэвээд байна уу гэж боддог, эсвэл зүгээр юу ч бодохгүйгээр л зүгээр хийдэг үү? Үгүй, энэ чинь яг сонгуул гэж бодвол өөр, тэгээд яг ажил гэдэг зүйлсээ хандаж хийдэг гэсэн. Тэгж аймар хэт ийм стресстэй тиймэрхүү юм дээр ингээ Чи улс төрт орж ирвэл эвгүй гарч ирэх. Яг.